Сайн байцгаана уу? Санаа төслийн багийн ахлагч Бямб Баяр байна. Сайн байцгаана уу? Миний нэрийг Э Н Х Ж И Н гэдэг. Сайн байцгаана уу? Инх Чирлэн. Сайн байцгаана уу? Миний нэрийг Ц А Ц Р А Л гэдэг. Манай баг нь сонсголын бэрхшээлтэй хүүхдүүдийн нийгмийн харилцаанд идэвхтэй оролцох сэдлийг түрүүлж, сонсголгүй соёлыг олон нийтэд танилцуулах зорилготойгоор 2 сар гаруй хугацаанд төсөл амжилттайгаар хэрэгжүүлж дуусгасан. Одоо би та бүхэнд ертөнцийн сайн сайхны төлөө үзэсгэлэнтэйгээр хийж бүтээсэн үр дүнгийнхээ тайлаг танилцуулахад бэлэн боллоо. За, бид нар болохоор анх яг яагаад сонсголын бэрхшээл гэж бодож сонгож олсон бэ гэхээр хамгийн анх багаараа яг ямар сэдэв сонгох сууж байхдаа бид нар шиг хүмүүс өөрөө өөртөө хэцүү байгаа мэдрэмжээ, өөрөө өөртөө мэдрэгдэж байгаа бүх сэтгэл хөдлөлөө хэн нэгэнд очиод ярьдаг, хэн нэгэнд очиод өөрөө өөрийгөө илэрхийлдэг, болохгүй бол бүр дуу сонсдог. Харин тэр үед манай сонсголын бэрхшээлтэй хүүхдүүд яг өөрөө өөрийгөө яаж илэрхийлдэг бол гэдэг тийм бодол төрж ирсэн. Эдгээр хүүхдүүдэд маань ингэж санагддаг юм бол буцаад яг нийгэм дээрээ гараад ямар ямар асуудал тулгардаг бол оо гэдэг талаар аягүй их бодсон. Тэгээ яг энэ дээр үндэслээд бид хэд 29 дугаар сонсголын бэрхшээлтэй тусгай сургууль дээр очиж судалгаа авахар шийдсэн. За, анх сургалтын менежер өрөөндөө дуудаад томоочин сургуулийн хүүхдүүд ирсэн байна. Судалгаа авах гэсэн, багшаа та чиглүүлээд өгөөч гээд надаас хүссэн. Тэгээд би тухайн үед нь ерөөсөө тоогоогүй. Яагаад гэхээр манай сургууль дээр маш олон тийм судалгаанууд авах гэсэн юм а гэсэн хүмүүс аягүй ханддаг. Тэгээд л ямар ч үр дүнгүй судалгаанууд авагдаал явагдаал байгаад байдаг болохоор яг тэрнтэй адилхан л бас нэг тийм үр дүнгүй судалгаа авах гэж бодоод ерөөсөө тоогоогүй. Тэгсэн чинь энэ хүүхдүүдтэйгээ ингээд уулзаад судалгааг нь авахуулсны дараа эргээд хүүхдүүд маань холбогдоод маш олон үйл ажиллагаа явуулсан болохоор миний анхны төсөөллөөс бүр шал өөр байж чадсан. Одоо 29 дугаар сургуулиас гараа явж байна. Аймар их юм хийлээ. Сая судалгаагаа бүгдийг нь авлаа. Анх тавьсан байсан зорилго зорилтынхоо дагуу гурван сонсголын бэрхшээлтэй охиноо сургууль дээр урьж ирээд уулзсан. Тэгээд түүний дараагаар бидний хийж байгаа зүйлс илүү утга учиртай болсон. Оройн байж байсан чинь манай гурван охины маань нэг нь та нар миний харьцаж үзсэн, найзалж үзсэн хамгийн анхны сонсголтой хүүхдүүд байсан шүү. Өнөөдөр үнэхээр гайхалтай байлаа гэж хэлсэн. Тэгээд бид нар юуг ойлгосон бэ гэхээр нийгмийн харилцаанд оролцох гэдэг чинь бидний өдөр тутмын найзлах, нөхөрлөх, хүндлэх гэдэг төдийлөн анзаарагдаад байдаггүй жижиг зүйлс бидний үйл ажиллагааны хувьд асар том зүйл болоод хувирсан. Тэр ч утгаараа бид нар үйл ажиллагаануудаа илүү тэр хүүхдүүдэд тухтай байлгахын тулд энэ л зүйл дээр төвлөрч аягүй их толгой гашилгасан. Бид нар бол яг ингээд зорилго бүх зүйлээ ингээд тодорхойлсны дараагаар Монгол улсын албан ёсны элмэрч болох үүрийн түвэгчтэйг ер нь бол ингээд холбогдсон. Тэгээд үүрийн түвэгчтэйгээ холбогдсоноор сонсголгүй соёл те дохионы хэлээр харьцахдаа те гарын байрлал ер нь ямар байх ёстой юм гэх мэт ер нь анхан шатны бүх мэдлэгүүдийг ингэж аваад ер нь бидний хэлээр харьцахдаа гарын те ганц байрлал өөрчлөгдвөл үг ингээд тэр чигтээ өөрчлөгддөг те маш чухал ойлголтуудыг ер нь бол бид нарт өгсөн. Үйл ажиллагаа нэг бол үнэхээр яг юунд ой буугаа бууж чадаагүй гэх юм уу. Хамгийн эхлээд 29 дахь сургуулийнхаа урлаг зааланд очиод ширээ сандлуудаа янзлаж гадаа бараг нэлээ их бид нар бараг тийм олон хүүхэд ирнэ гэж юусоо бодоогүй, яг үнэнийг хэлэхэд. Тэгээд гадаа аягүй олон хүүхэд ирсэн. Яна бид нар яах бол оо гэдэг яг ийм бодолтойгоор хэлэхэд тэр хүүхдүүдийг тэгж сайн даам тоглодог гэж би яг үнэндээ мэдээгүй. Даам мэддэггүй хүүхдүүд байгаа байх гэж бодоод презентацийн дээр бүр анхан шатны хамгийн мэдлэгүүдийг бэлдээд утсан хэтэрхий дутуу үнэлсэн биз дээ. Үнэхээр сайн тоглодог хүүхдүүд байсан. Тийм зохиогоод алтын төлөөх тоглолт моглолтыг харахад тэгэхээр гал гарсан яг тийм тоглолтууд байсан. Тэгээд яг тэрийг харчаад сонсголын бэрхшээлтэй хүүхдүүд ч гэсэн даамны тэмцээнд орвол ямар гоё юм бэ гэдэг бодол мэдрэмж ер нь бол төрсөн. Яг энэхүү үйл ажиллагаанаас яг юу ойлгосон бэ гэхээр өөрсдөө бид нар яг энэ хүүхдүүдтэй яг яаж харьцах ёстой юм бэ гэдэг талаар сурсан гэж бол дүгнэж байгаа. Хоёрдугаар үйл ажиллагааны хувьд гэх юм бол энэхүү буюу олиолын үйл ажиллагааг зохион байгуулсанд бол үнэхээр их баяртай байгаа. Яагаад гэхээр тэр хүүхдүүд баг болоод хэдий тэр хүмүүс ингээ бие биентэйгээ шуудаар ингээ ойлголцож чадахгүй ч гэсэн ядаж л нэг бөмбөг алдлаа. Тэрэн дээр нь өө зүгээр зүгээр гээд ирээд алгаад очиж байгаа нь гараа цогч байгаа нь магадгүй тэр хоёр хүүхдийн холбох маш том гүүр нь болж чадсан болов уу? Төвшин Баяр, Ганбаатар гээд хоёр хүүхэд Инстаграмаар бид найзууд болоод нэгin дараа над руу чат бичээд ахаа манай удахгүй хоёр дахь сургуулийн волейбол тэмцээн болох гэж байгаа юм аа. Та ингээ бид нарт. Биднийг ингээд дасгалжуулаад өгөөч гэхэд нь болохоор ямар ч тааж өөрийнхөө хэмжээнд чадахаараа туслая гэж бодоод тэгээд зорж очсон байгаа. Очиход бол намайг айгүй хөөрхөн доор ингээ хүлээж нэг давхартаа ингээд ах ирчлээ штэ, миний ах эдэр гэж гүйж угтаж аваад тэгээ хамтдаа заал руугаа ороод миний баг дээр хожоод бүү баярлаж гүйгээд бүр намайг бүр баярлаа ахаа махаа гэх тэгээд туслуулж байгаа нь үнэхээр хайр хүргэсэн гэх юм. Тэгээд яг энэний дараагаар бид нар яг сошиал медиа буюу за тэгвэл яаж энийг хүмүүст энэхүү гайхалтай хүмүүсийн соёлыг яаж хүмүүст таниулах вэ? Тэгээ бид нар байж болох олонний танил бүх хүмүүс рүү ингээд нүгөө хэлээд тэгээ та дохионы хэлээр ингээд сурсан үгээ бусдад таниулдаг тийм аян зохион байгуулж байгаа юм. Хамгийн гайхалтай нь бид нарт ингээд амин эрдэнэ ах за зөвшөөрч байна. Би бичлэгээ хийж өгье гээд хоёр дахь хүн маань болоодыг оролцож исэн тухайд хүүхдүүд өөрсдөө би энэ Дохио бол дог гэдэг аянд оролцмоор байна. Би ингээд өөрийнхөө сайн дураар оролцож болох уу гэд асууж байгаа нь юугаар ч илэрхийлж баршгүй. Тэгээд бид нар ер нь бол маш олон байгууллагууд руу холбогдсон хамтарч ажиллах ер нь CU, GS, Номин, E-Mart гэх мэтчлэн маш олон сүлжээ дэлгүүрүүд те байж болох бүхий л ингээд байгууллагууд руугаа холбогдсон. Тэгээд ер нь бол CU маань ер нь зөвшөөрөөд хамгийн нааштай хариу өгөөд. За тэгээ ер нь бол ингээд бүх юм окей болоод бүх юмаа хий гэтэл яг үнэндээ бид нарт мөнгө байгаагүй. Тэгээд мөнгө олж болох бүхий л хүмүүс рүү бичээд холбогдоод тэгээд эцэст нь Gate bar-ын сайхан ах маань санхүүгийн дэмжлэг бид нарт олгосон. Яг хичээл орж байгаа хаатыг хараад тэгээ бүр ингээд яг ямар хичээл орж исэн одоо ч санахгүй байна. Зүгээр амаа ангаагаад бараг 1 минут бараг суучихсан. Тэр мөч бас айгүй нандин байсан. Сошиал медиад хүрэхээс гадна хамгийн их ийм хүрсэн зүйл нь юу вэ гэхээр тэдгээр зүйлийнхаа дагуу миний байгаа, бидний байгаа ойр тойрон манай ангийн хүүхдүүд, манай багш өөрийнхөө нэрийг дохионы хэлээр хэлэх гэж хичээж байгаа нь хичээгээд Д, Э, Л, Г, Р гэд үсэглээд хэлээд хажуудах нэг найз маань дохионы хэл гэдэг зүйлийг гоёор мэдрээд зогиор мэдэрж гин гэдэг нь өөрөө манай дурсгал ялсан ч бай, ялаагүй ч бай. Эдгээр зүйлс нь л бидний сэтгэл зүрх буцаагаад сонсголтой сонсголгүй хүүхдүүдийн маань ч гэсэн зүрхийг дүүргэж байгаа гэж бол бид л бодож байгаа. Гэсэн хүний эрхийн түгээмэл тунхаглалаараа хэн ч ямар нэгэн байдлаар ялгаварлан гадуурхалд өртөх ёсгүй шүү дээ. Тэгээд тэр нэг асуудлыг авч адрес хийж юм санагдсан. Би ялгаварлан гадуурхалд өртдөг гэж байгаа юм биш. Тэгэхдээ бид нар тэд нартайгаа бас харилцаж чаддаг байхыг амар хүсдэг. А миний хувьд бас хамгийн таалагдсан зүйл нь гэвэл хүүхдүүдийнхаа дотор нөгөө манай сунар багийнхны хүмүүсийн төлөөх зүрх сэтгэл нь амар гоё таалагдсан. Цацрал энд нулимс нь туслах гал те. Тэгээд тэгж байгааг нь харахдаа аа үнэхээр чин сэтгэлээс ийгийг хүсэж юм аа. Энэ чинь л нэрээ одоо зүрх сэтгэлийн дуудлага штэ гэдэг тийм мэдрэмжийг авчихсан. Сүүлийн үйл ажиллагаа буюу бидний гурав дахь үйл ажиллагаа яг нэлээн бодсон бас төлөвлөсөн гэх юм уу бас их итгэл найдвар тавьсан үйл ажиллагаа байсан. Автобусны яг ингээл гадаа зогсож исэн чинь те амар инээмсэглэл дүүрэн хүүхдүүд ингээл бид нар лүү гүйж ирээл ингээл хүй сайн уу гэл те дохионы хэлээр мэндлээл тэгэл бид нарт ямар ч надад бол ямар ч тийм танил бус санагдаагүй аль хэдийнэ те гэр бүл найзууд шиг болцсон зүгээр л найзтайгаа уулзаад те хөгжилтэй нэг өдрийг дурсамж бүтээх гэж байгаа юм шиг санагдсан. Сонсголын бэрхшээлтэй хүүхдүүдтэйг ингээ харилцахдаа эхлээд яг аюу мичмээд яг яахаа мэдэхгүй тэнд ингээ сууж байхад нь ингээ би ингээ очиод за эхлээд ингээ нэрээ ингээ хэлээрээ манай хүүхдүүд ингээ ойлгох шүү. Чи ингээ утсан дээр ингээ бичээд өгч болно эсвэл нэрээ ингээ харуулчихаж болно гэд би тэнд хамгийн анх Энхжин гэдэг хүн тэнд очиод үйл ажиллагаа хийх гээд тэнд ингээд би одоо яах вэ гэж бодож исэн хүн тэнд за ингээрээ тэгээрээ гэд аль хэдийн эдгээр гайхалтай хүмүүсийн соёлыг тэнд ингээ ойлгочихсон, мэдэрчихсэн байгаагаараа зүгээр л яг үнэхээр уйлмаар санагдсан. Тэр хүүхдүүд миний нүдний өмнө сонсголтой болон сонсголгүй хүүхдүүд гэж ялгарахгүйгээр хоорондоо харьцаж чадж байгааг нь хараад маш их баярласан. Тэр өдөр чинь ингээ бид нар гурав дахь үргэлж шахаад бүр CU-гээрээ юмнуудаа ингээд построо ингээ стикерээ наагаал бараг шөнийн тэнд ингээ 12 цаг болж байгаа байхгүй. Тэгээ бид яг ингээ сэлэв голын эрэг дээр бүгд ингээл амар инээцэн тэнд ихтэй ингээд цаана ингээ ядарч байгаа мэдрэгдэж байгаа гэхдээ хэн нь ч тэрийг ээл гаргаагүй хэн нь ч би хэцүү байна гэж хэлээгүй харин ч эсрэгээр бүгдийнх нь нүднээс гал оч бадарсан байсан. Тэгээ тухайн үед ингээ бодохдоо үнэхээр энэ зогсож байгаа хүн болгон энэ зүйлийг тэр хүүхдүүдийн төлөө үнэхээр л. Чин сэтгэлээсээ зориулж байгаа юм байна даа гэж бодсон даа. Би Сонор төслийн хүрээнд зохион байгуулсан 3 ивентэнд гурваланд нь оролцсон. Тэгээд тэрний дараагаас бидний эргэн тойронд байдаг ч гэсэн бид нар төдийлөн ерөөсөө анхаардаггүй, тэгээд ерөөсөө ажигладаггүй байсан юм шиг санагдсан. Ингээд гудамжаар дүрсэн хүмүүс ингээд дохионы хэл ашиглаад хоорондоо харилцаж байгааг хараад яагаад ч юм айгүй юм дотор юм гоё дүүрээд аймар гоё санагддаг болсон. Манай сонсголын бэрхшээлтэй хүүхдүүдэд чиглэсэн. За, тухайн хүүхдүүдийг ерөнхийдөө нийгмийн харилцаанд оруулах, тухайн хүүхдүүдийг яг нөгөө нэг бусад хүүхдүүдийн адилаар нэг өдрийг ч гэсэн өнгөрөөгөөсэй гэсэн ийм зорилгын хүрээнд ингээд энэ үйл ажиллагаагаа, энэ төслөө ингээд зохион байгуулаад маш амжилттай явуулсан гэж миний зүгээс бол өндөр бүр 100 гаруй хувиар дүгнэмээр байна. Өнөөдрийг хүртэл бидний хийсэн жижигхэн атлаа үнэ цэнтэй алхам бүр нэгэн хүмүүний амьдралыг гэрэлтүүлж зүрхэнд нь итгэлийн оц асааж чадсанаа бид зүрхэндээ мэдэрсэн бас сонссон. Хоёр өөр аргаар харилцдаг хүмүүс хэдий ч тэдний бие биенийгээ ойлголцохыг хүсэх хүсэлд хязгаар үгүй гэдгийн тодоос тод жишээ болсондоо туйлын их баяртай байна. Эцэст нь хэлэхэд Сонор багийн ертөнцийн сайн сайхны төлөө үзэсгэлэнтэйгээр хийсэн энэ бүхэн өнөөдрөөр өндөрлөж бас үүгээр эхэлж байна.